хаанд орё? Яах чам? Юу яах чам гэж маргааш олон улсын зочид төлөөлөгч төр ирнэ шүү дээ. Олон төмөнд анги олчих болох шалт. Хали чи энэ цөөхөн хөх барьда. За яв, хаанд орё? Хэмдээ самшил. Уулзалтын өдөр. За чи өрөнд нэг ороод ирхөө. За. Эсвэл тэлсэн. Чи энэ гадаад энэ зарчмыг төлөөлөгч төлөөж авах бэлтгэл ажил юу болчих? Юу болчих шүү дээ. Тийм бүх юм баран дурсан доолон бэлтгэл хаалт хийсэн амин хүн зэрэгтэй. Тэгээд тэр бэлэг мэлний альбах хонгонгоор нэг цагаан гамж чим. Хм. Болох болох хаа. Юу нэг байл. Чи нэг энэ ажлыг нэг нүур улахаар гоо нэг альтайхан гатж хийгээд хамаа олчих шиг татчих та. Чи юу өмсөж ирсэн? Аа, хэрэгч наа. Хадаа тас төч төлөвлөгч тэгээд чи юу өмсөж ирсэн гэж. Ингээл юу өөсөө юм дээ. Би бичих юм дээ. Юу гэж юм бэ? Ном уу юм бэ? Яа юм дээ тас. Улаанаа төлөөлөгчд ирэх үеэр Today we have Arushi from India, China Chinmin, Miss Anahita from Iran, Akika from Japan. Тэгээд өнөөдөр маань хурлаач амжилттай цагаан болох гэж тэтгэлтэй байна. Монголын нэг үгэл нэг Main Global Innovations Group-ийн Монгол салбарын захирал чанцал үгэл нэ. Good luck for today. Now, Buzuska Global Innovations Group, our director, Chancellor. За, юуны өмнө хүлцэн ирсэн зочид төлөөлөгчдөө маш их баярлалаа. За, тэгээд манай өнөөдөр хилцэх асуудал маань энэ топ нэмэж байгаа ч гэсэн гэрээс юм лээ. Гэрээс. Тэг.
Green City төслийн маань одоо хилцүүлэх үйл ажил хад байх гэж байна. Тэгээд одоо бид нэр төслүүдтэйгээ танилцаад гарын үсгээ зурх үйл ажил хад та. Одоо чи өөр төслийн материал бас энэ сум. А би right back. Тэрийг нүдөө уншиж танилцсан бол одоо гар үсгийн зурх ажилтаа болох уу да? Сигнэж байна. За ингээ хийнэ. Энэ зүнжинүүд болио. Би бас энэ Facebook-ийн хурган англи хэлтэй болохоор бас энийг муу орчуулад байгааг мэдээд. Чи өөр тэр залуу хөлт хэлтэй устай залуу хөлт байвал тэрүүгээр орчуулга хийлэг. Тийм хүн амт байна уу? Энэ далгыг чи хоёр айтан байх шүү дээ. Тэгшлээ. А тэрүүгээр хийлэг. Энэ зүнжинүүд ерөөсө болио гэх юм нөх. За ойлголоо. За. Хоёр толгойд нь шүү дээ. За хоёр туу одоо тэр уулзалт дээр орохорч шүү дээ. Манай орчуулагч жоохон асуудал байна. Тэгэхээр хоёр болоор гэсэн. Ороод одоо хоолсон дөрлөгч байгаа шүү дээ, тийм. Тэгээ тэрэн дээр одоо өөрийн хашлаг аюу гэдгээр хоол уу юу тэрийг засгаад лавлаад гарч ирж байгаа. За. А тэгэхээр би хоёр өнөө өрийн цааш үнцэх нь болох гэсэн юм. Ер нь л тийж ойлгож байна. За. Хоёр өдөр 17 цагийн дараа. Сахам сэтгэлээ. За юу яа? Ажил руу яв. За. Чи энэ хөдөлгөөс өмнө Facebook-ийн код хийгээд ихтэй. Код нь байна уу? Тэгээд зэрэглээ. Зэрэглээ. Бэж удаа энэ яасан гинөө? Намайг танилтал хамаатан саднуудаа компанид ажилт авдаг гэж битцсэн бах юм. Энийг хэн мэдэр мэдлж өч энийг хар та. Энийг устгуул. Өнөөдрийн дотор трол мрол юу гэдэг тэр гоор устгуул. Ойлгосоо зэрэглээ. Тэр дээр уудалт яаж байгаа зүнжээ? Ямар ч зохион байгуулах орчуулах мэрэгчлийн үнэ ур чадвар алга. Тэр Иран гэдэг чинь Iron гэдэг юм уу? Чи бодтой ч хурд хэлдэг. Мэдхгүй шүү дээ зэрэглээ. Тэр л тэр гандаа явж хаар тэр
Уулзалтын бэлтгэл ажилласан хийдэг гэж. Энэ төрийн ослын ёслын газар ч Монгол улсын төрийн байшин төрийн бас байгууллага иргэдэд төрийн ослын асуудлаар мэрэгжлийн зөвлөгөө өгдөг гэж. Чи тэрийг судлаад ажиллаж хэрэглэ. Ер нь зүнжаа ч гадаад харилцааны мэрэгчлээ хүн биш юм байл шүү дээ. Яаж явж байгаа манай компанид ажилт орчтой. Ха? Тэр хурдан хаал. Нөгөө зэрлээ. Тэр их нэг хаалч болохгүй шүү дээ. Яагаад? Тэр хүн чинь нөгөө Батбол даргын хэрүүлээ тэрэл ажил тасрах юм баггүй юу? Батбол гэж ямар юм бэ дээ? Яг танай нөгөө авах. Танаага яа би ажилласан халагдцсан. Мэдгүй. Маань зөвхөн харин ингэ таахгүй юу? Өөрөөс нь илүү амар сайн ажиллах болохоор ингэ намайхаа бүр ингэ нүд нь орсон гэдэг. За ёо. Эхний өөр хэрэгцээтэй зэрэг гэж мэгээд. Яг биш яг нэг номын санчаалт өгсөн л дөө. Гэтэл уусаа миний чинь ингэ зохицуулдаг ажил ахгүй юу? Би тэг ингэ зохицуулж исэн. Гэтэл өөр ажилд ормаар энэ юус болох байна. Хүү эцэлэн минь зэрэгтэй л хгүй асан. За адгалчаа заагаа. Эхлээ. Чадгүй байж байгаа юм байна шүү дээ. Тэгээд ашиг байхгүй чи. Дээр амгаа. Эхлээ тэгсэн. Мэдлгүй явах тест хийлээ. Яг тэгсэн чинь. Яц. Сүү. А? Та мөхтэй хутлаа. Оо юун аямаа яваад байна? Чи дуулах ч байгаа юм уу? Юун дуулах? Би бүр хөглөн заяа. Нийт мод бай, би чи болсруулах, ёс бүрээ сайтан бодож болсруулах. Үрэ цэний чижиг хэрэгтэй бас тогтэн зэрэгтэй энэ дуу хийхэд бас чанар хэрэгтэй олон улсын харилцааны мэрэгчл болох хүндсэл хижил зааж байгаа багшигаа хүндлэх зэргийг мэдхгүй бол чи юм уу сурдаг гэд яах вэ хэрэггүй шо бассан дээр айлчлалын түүх харамтгай сценарийн ажил мэдих хэрэгтэй вэни конгресс хамгийн олон төрийн тэргүүнүүд цугласан цолн улс суурь нэмрээ оруулсан үгэлж ихэлхий дүрглэж чиглэн үг бүрэн мөртлөө яг чиглэн би талтын ажилхан цараа би тагаа гүч багаараа би гэн талгсан алгсан мэрэгшлийн хүн ямар байх гэсдэг гэж юу үгсийн хооронд эргэлцэн эмси байхаас хэцүү улсаа төлөлд байгаа хүн дархан байна гэж юу чөнгөн дундурчихгүй л бол ер нь ажилна ажил чадахгүй бол чамаа дэргүүлэн татж болно нөгөө улстай талагдахгүй байвал та буцаж болно усан хэрэгт нь хошуу дөрвөл нон гатч болно энийг сонсоод над руу эсрэг үслийн нот бичиж болно тэр хараа гэл болоо юм гэдэг маш амархан яа мэсэйтэ мөн хийрэдвээ